Арай өмнөргүй үзэгчдээ 7 хоногийн тойм хөтөлбөр эхлэж байна. Ингээд өнөөдөр үзүүлэх гол үйл явдлын мэдээлэлээс эхлээ танилцуулъя. Үний өсөлттэй ийм цаг үе дэлхийд даяар бидэртээ одоо залгана. Гэхдээ бид нар энэ зөвхөн эдийн засгийн эрчимтэй өсөлтөөр сөрөн гарч чадах юм ганцхан үнэн байгаа. Хамтарж энэ урхаагаар ашигтай байлах тэр ашиг сонирхол нийлж байгаа. 2.3 тэрбум долларын үүсэд байсан энэ өр тэгэлс. Дараагийн оюутлаа, дараагийн 5-7, дараагийн иргэд бол зайлшгүй байгаа. Монгол улсын хууль шүүхийн байгууллагууд нь тогтоомын дүрмэн ойлгомжтой байх ёстой. Хуулийн дагуу дээрэмддэггүй, тондгүй байх ёстой. Хин хоолойг бүрэн хүчин чадлаар нь ашиглах үед ажиллах хүчний 50% нь Монгол ажилчдаар бүрдүүлнэ. Бүс нутгийн хэмжээнд Монгол улсын үүрэг оролцоо нэмэгдэх юм боломжийг хин хоолойн төсөл бас бүрдүүлж байна гэж үзэж байгаа. Зардлуудыг хойшлуулах төвчих замаар энэ хүсэрэг гаргаад ингээд тэтгэврээ нэмье гэдэг ийм санлыг хуулийн өрөнд боловсруулж оруулж танилцуулж байгаа. Хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. 7 хоногийн тойм хөтөлбөрийнхөө биетэд эхний хэсэгт за магадгүй энэ жилийн хамгийн гол үйл явдал болох оюутлын гүний урхан үйлдвэрлэл бүтээн байгуулалттай холбоотой мэдээлэлээс хүргэн замун Монгол Улсын засгийн газрын хувьд бол гадаадын хөрөнгө оруулалтыг одоо дэмжих чиглэлд ямар бодлого баримтлаж байгаа вэ? Уул уурхай болон гадаадын хөрөнгө оруулалт гэсэн энэ гол сэдвийн өрөөнд үзэж та бүхэн бид ихний мэдээллийг танилцуулахар боллоо. Мэдээллийнхаа ихэнд бид за оюутлахад холбоотой өмнө байсан сорилттой холбоотой мэдээлэлээс хүргэе. За Монголын талын 53% хөрөнгө оруулалт талын 47% үр өгөөчтэй байна гэсэн эдийн засгийн тооцоолол үндсэндээ бол өнгөрсөн жилүүдэд алдагдсан байсан. За нүмэн ирээдүйд 22 тэрбум Америк долларын үр өсөж ноогдл ашгаа бол хизээ авах нь тодорхойгүй юм нөхцөл байдал бий болоод байсан юм. За харин тэгвэл оюутлын гүний уурхайн үйлдвэрлэл өнгөрсөн 7 хоногт албан ёсоор ингэж эхэллээ. Гүний уурхайн бүтээн байгуулалт эхэлснээр Монгол улс хөрөнгө оруулагчтай ойлголцож, зөвсөлчөж, тодорхой хэмжээнд хамтран ажиллаж чаддаг гэдгээ бол албан ёсоор нотлон харуулсан ийм үйл явдал боллоо гэдгийг хэлэх нь зүйтэй юм. За Монгол улсын их хурлаас баталсан 103 дугаар тогтоолын хүрээнд гүний уурхайн бүтээн байгуулалтын ажлыг Монголын талд нэмэлт үр үүсэхгүйгээр дахин хугацаа хойшлуулахгүйгээр техник эдийн засгийн алдаа гаргахгүйгээр энэ хүү эхлэж байна. За энэ хүү нүсэр бүтээн байгуулалт эхэлснээр талуу тохирсон ёсоор 2023 оны эхний үйлрэл багтааж бүрэн ашиглалтанд оруулах эхлэл тавигдсан гэдгээрээ бол яхахгүй онцлог 7 хоног болсон юм. За Монгол улсын засгийн газраас дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын хүрээнд цаашид хөрөнгө оруулагч аж ахуй нэгжүүдтэй харилцсан ашигтай идэвхтэй түншлэн хамтран ажиллахад монголчууд бэлэн гэдгээ харуулсан гол үйл явдал байлаа гэдгийг бол энэхий сайд онцолсон юм. Ингээд уул уурхайтай холбоотой асуудлаар, за оюутлахтай холбоотой асуудлаар ерөнхий сайд ямар байр суурь илэрхийлснийг одоо үзүүлье. Өнөөдрийн энэ одоо төвшөнд ирэхэд онцгойлон Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо гишүүд санал нэгтэй байсны үр дүн гэж би зориуд тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Ягаад гэхээр хэрвээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд хоорондоо санал өөр байвал бидний одоо өгч байгаа гадна талд байгаа мэдээлэлс эхлээд дотоод ойлголцлоос ахуулаад олон зүйл дээр хүндрэл гарах юм нөхцөл байдлууд байдаг. Өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд болох Монгол улсын ерөнхийлөгч хөрсөх, Монгол улсын их хурлын дарга, замдан шатар дарга, замун улсын их хурлаас байгуулагдсан төр хорооны гишүүд, замун одоо улсын их хурлын гишүүд, мөн парламентд судалтай байгаа Монгол Ардын нам, Арчилсан нам, хүн нам удирдлагууд одоо нэгдмэл байр суурьтай байсны үр дүнд улсын их хурлаар одоо энэхүү гүний уурхай эхлэх зөвшөөрөл буюу 103 дугаар тогтоол батлагдсан. Тийм учраас цаашдаа бид нарт улс төрийн ойлголцол туйлын чухал байгааг бид нар эхнээс бас олж харж байгаа. Тийм учраас улс төр тогтвортой, улс төр нэгдмэл ойлголцолтой байна гэдэг бол өөрөө хөрөнгө оруулагч тал дэлхийн нийт бидэнд бас итгэх аж ахуй нэгжүүд урт хугацаагаар төлөвлөх бас юм боломжтой гэдэг ийм төлөвийг бас хэлхийг хүсэж байна. За мөн төгсгөлт нь одоогоос 13 жилийн өмнө одоо оюутлын төсөл эхэлсэн нь өөрөө бас Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтнол бий даасан байдал 3-р хөршийн хөрөнгө оруулалтыг оруулсан нь өөрөө чухал шийдвэр байсан гэдгийг бас онцлон тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Нэг номерт бол мөн бол Монгол улсын баялаг, ард түмний баялаг, Монгол улсын үндсэн хуулиараа Арио Тинто гэдэг бол Монгол улсад ирсэн зочин, тийм ээ, хамтрагч, түнш, буравдагч, энэ хөрөнгө оруулагч. Тийм учраас энэ 30 жилийн ашиглалтын лицензийн эзэмшигч аж ахуй нэгж түүний 34% Монгол улс нь өөр учраас хамтарж энэ уурхайгаар ашигтай байлах тэр ашиг сонирхол нийлж байгаа. А өмнө ямар асуудал үүсгэдсэн бэ гэхээр нэг нь үрэнд ороод ахлаэр
маш их гомдлтой, тийм ээ, дургуутстай байгаа шүү дээ. А 34% ингээд Монгол улсад үнгүй ирж байгаа учраас тэрэндээ тааруулаад шаардлага тавина, тийм ээ. А гэхдээ энэ уурхайгийнхаа үн цэнийг а энэ уурхайн үн цэнийг буурах юм бол Монгол улсаж ашиггүй, хөрөнгө оруулж ашиггүй, ард түмэнч ашиггүй. Тийм учраас бол мэдээж цаг хугацаа бол харуулах бах, бид нар гол нь ажиллараа харуулах хэрэгтэй. За энэ хүү гүний уурхай ашиглалтанд орсоор Монгол улсын эдийн засагт тодорхой хэмжээний гол өөрчлөлт авчрах юм боломжтой болж байгаа юм. Үзэгч та бүхэн дэлгэцэн дээрээс танилцуулъя. За үндсэндээ 26 сар хүлээгдсэн оюутлахын гүний уурхай үйлдвэрлэл өнгөрсөн 7 өдрийн хүү эхний шатны эхэллээ. За Монгол улсын хувьд бол дэлхийд 5 дэрэмдлэгдэх өндөр технологийн гүний уурхайдаа болох бодит боломж бол нээгдэж байна. За мөн олон улсын зах зээл зих зэсийн бол томоохон тоглогч нь бол Монгол улс байна шүү гэдгийг бол ирээдүйд харуулсан ийм томоохон үйл явдал боллоо. За мөн төсөвт орлох хувь өгөөж бол хамгийн багадаа 3 дахин нэмэгдэх ийм санхүүгийн тооцоол гарсан гэдгийг бол эдийн засгийн шинжээчнэр тайлбарлаж байгаа юм. За засгийн газрын ажлын хэсэг болон улсын хурлын төр хороо жил тойрон хөрөнгө оруулагч нартаа зөвшөлдсөний эцэст гацаанд орж хоримтлагдаад байсан олон асуудлыг шийдэж чадсан. Ингэснээр үндсэндээ 26 сар хүлээгдсэн оюутлахын гүний уурхайн үйлдвэрлэлийн эхний шат энхүү эхлэж байна. За оюутлахын ордын нийт нөөцийн 80% нь газрын гүнд буюу за гүний уурхайн хэсэгт байрладаг. Оюутлахын компани гүний блокчлон олборлох аргаар бол үйл ажиллагаа явуулна. За санхүүдлаас навч үзвэл гүний уурхай тогтвортой олборлолт эхлэх хугацаа 2023 оны эхний хагас үртэл нэмэлт санхүүжилтийг Rio Tinto, Turquoise за бүрэн хариуцгаар болж байна. За мөн хоёр тал үрийг хүчингү болгосон тухай болон одоогийн үлдэгдэл төлбөрийн тухай батламжид гарын үсэг зурсан ингэснээр оюутлахаа төсөлдөх Монгол улсын эзэмшлийн 34% оногдох 2.3 тэрбум амиг долларын үр бүрэн тэгдэгдэж байна. За гүний уурхайн бүтээн байгуулалт ашиглалтанд орсноор Монгол улс дэлхийд 5 дэрэмдлэгдэх өндөр технологийн гүний уурхайтай болж олон улсын зэсийн зах зээл томоохон тоглогчийн нэг тооцогдохоос гарцаагүй юм үйл явдал болж байгаа юм. За энэхүү мега төслөөс Монгол улсын эдийн засаг болон төсөвт орлого өр өгөөж багада 3 дахин нэмэгдэнэ гэдгийг сангийн сай тайлбарласан. За Монгол улсад төлөх ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр 3 дахин нэмэгдэж, за жилийн 700 тэрэм төгрөгт хүрэх урдчилсан тооцоо гараад байгаа юм а. Ингээ үзэгч та бүхэн бид дараах байр суурийг одоо үзүүлье. Газрын гүнд байгаа бүтээгдэхүүний гарган авахын тулд нано нэхээх хэмжээний хөрөнгө оруулах шаардлагатай болдог. Харин энэхүү бүтээн байгуулалтын ихүү ихэлснээр дараагийн олон 10 жилд оюутлахын төсөл тогтвортой ажиллах бодит нөхцөл бий боллоо. Тиймээс бид ирээдүйд харилцан ашигтай хамтран ажиллахаар болж байна. Өөрөвлөл 2009 оны анхны нөхцөл дээр ирж байна гэсэн үг. За мөн одоо цаашлбал одоо өмнөх тооцооллоор энэ 2.3 сая доллар ч юм бол бүр 22 сая доллар хүртэл ингэж бичлэгдэн өсөх ийм одоо Монголын талын хувьд нэн таагүй юм эрсдэлтэй зүйлүүд одоо үсэд байсан байна. Одоо үндсэндээ одоо маш амжилттай ингээд үр дүн гарсан. За өнөөдөр энэ одоо 2.3 тэрбум долларын үрийг тэгэлсэн бичиг баримт дээр хоёр талаасаа зурлаа. За ингээд ер нь өнөөдөрс ингээд яг юу эхэлж байгаа юм бэ гэдэг эдийн засгийн хувьд, технологийн үйлдвэрийн хувьд хэд хэдэн ингээд ойлголтуудыг эсэгцтэй бид ойлгох хэрэгтэй юм байна. За яг олборлолтын хувьд бол одоо ингээд гүний уурхайн тэслэгэнүүд эхэлж байна. Тэслэгэнүүд эхэлж байна. 2023 оны 6 сар хүртэл энэ одоо 300 гаруй юм тэслэгэнүүд маань хийгдээд өөрөвлөл газрын гүнд байгаа тэр 1300 1600 метрийн гүнд байгаа энэ битүүд маань ингээд сулраад ирнэ. Сулраад ирнэ. Ингээд 2003 оны 6 сараас эхлээд яг гүний олборлолт маань эхэлнэ. Энэ сулсан одоо ажилуудад оросон тосч аваад ингээд гаргаад эхлэх юм байна. За тэгэхээр 2023 оны 6 сараас гүний олборлолтын яг өсөлтүүд нь мэдээж эхэлнэ гэсэн үг. Оюутлахын мега төсөл Монгол улсын дотоодын олон салбарт эрэг өргөөж бий болгож байгаа юм. Үүний нэг бол яа харахгүй эрчим хүчний салбар байлаа. За энэ жилийн эрчим хүчний салбарын түүхэнд бас нэг тодор тэмдэглэгдэн өнгөрөх үйл явдал бол өнгөрч байгаа 7 өнөخت боллоо. За энэ бол оюутлахын Монгол улсын нэгдсэн сүлжээнээс эрчим хүчээ хангах гэрээн талууд гарын үсэг зурсан юм. За ингэснээр 5 дахь дулааны цахилгаан станцын баригдах бодит боломж бол бүрдэж байна. За жил бүр гадаадаас худалдан авч байгаа 120 гаруй сая амиг доллар Монгол улсад үлдэх ийм бодит боломж бий болоод байгаа юм. За оюутлахын компанитай цахилгаан эрчим хүчээр хангах гэрээг албан ёсоор байгуулсан нь өнгөрч байгаа 7 өдрийн бас нэг гол үйл явдал байлаа. За оюутлахын уурхайн цахилгаан эрчим хүчний хэрэглээг Монгол улсын нэгдсэн сүлжээнээс хангах цахилгаан эрчим хүчээр хангах гэрээнд ийхүү талууд гарын үсэг зурж 5 дахь дулааны цахилгаан станцыг барьж байгуулах төслийн санхүүжилтэнд чухал нөлөө
үзүүлж байна. Үзэгч та бүхэнд би төрүүлсэн жил бүрний 120-аас 180 сая амрикийн долларын импортын цахилгааныг дотоодоос худалдан авах боломж иймхүү бодлоор бий болж байгаа юм. За засгийн газрын зүгээс өмнгийн говийн стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмуулын нарийн сухай, овоод толгой, таван толгой, аюудлын зис алт болон цагаан суврах, шивээ овоо ордыг ашиглах эдийн засгийн эргэлтэнд оруулах үйл ажиллагааг шат дараатагаар хэрэгжүүлэн ажиллаж байна. За энэ хүрээнд дээрх орд газруудыг дотоодын эрчим хүчний системээс хангах зорилгоор 670 км урттай 220 кВ-ийн цахилгаан дамжуулах агаарын шугам, том чадлын 200 кВ-ийн 3 дэд станцыг 2021 онд үндсэндээ барьж дуусгаад байна. За харин тэгвэл 450 мегаваттын хүчин чадалтай 5 тоглоом дулааны цахилгаан станцыг төр өөрөө бүтээн байгуулахаар шийдвэрлэж хэрэгжүүлэн ажиллаж байгаа бөгөөд за тус станц ашиглалтанд орсноор оюудлын уурхай бүгд нэгтгэж тулсын Өвөр Монголын өөртөө цохорны эрчим хүчний системээс авч байгаа импортын цахилгаан эрчим хүчийг орлох юм хүү бодит боломжтой болж байгаа юм а. Ингээд эрчим хүчний салбарт өнгөрч байгаа энэ лонгт болсон гол гэрээний асуудлаар салбарын сайд болон хөрөнгө оруулагч талын байр суурийг одоо үзэж та бүхэн танилцуулъя. Одоо гэрээний дагуу Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын эрчим хүчний салбар оюудлын төслийг дотоодоос эрчим хүчээр хангах техникийн боломжоо бүрдүүлэх учиртай. Оюудлын төсөл болон Монгол Улсын өмнгийн говийн бүст орших томоохон төслүүд бүрүүдийг дотоодоос цахилгаан эрчим хүчээр хангах за гол одоо их үсэр болвол 450 мегаваттын хүчин чадалтай 5 толгой дулааны цахилгаан станц байгаа. Бид энэ их үсрийн барилга өгсөлтийн ажлыг гүйцэтгэх за тэнд гүйцэтгчийг сонгож шалгуурлах тендерийг энэ оны 2 сарын 15-нд нээн. За өнөөдрийн байдлаар энэ тендерт гадны 5 компани тендерийн материал худалдаж яваад байна. За бид бас дид үтсийг байгуулах ёстой. Ялангуяа нэг төргүүнд бид Багнуур, Чойр, Соёр, Сайн Шанд цагаан суврэг одоо оюудлоо гэсэн хэлхийг за шинээр барьж байгуулах. За одоо байгаа миний нэр дурддаг шугам шүлжээг өргөдөх шинжлэх ажлыг бас их үсрүүтэд зэрэгцүүлэн богино хугацаанд хийх шинжлэх шаардлагатай байгаа. За бид төлөвлөж байна. Хамгийн одоо ойрын хугацаа бол бидний төлөвлөж байгаагаар бол 2024 он гэхэд бид сая нэр дурдсан. За их үсэр болоод дэд үтсийн ажлыг бол хий тусахна. Монгол Улсын эрчим хүчний сүлжээ оюудлын уурхайг урт хугацаанд эрчим хүчээр хангах боломж өрдмөгц бид энэхүү ажлыг хийж хэрэгжүүлж эхлэх болно. Цаашдаа бид бүхэнд тогтвортой, найдвартай урт хугацааны цахилгаан эрчим хүч шаардлагатай энэхүү шаардлагатай эрчим хүчийг Монгол Улсын эрчим хүчний нэгдсэн сүлжээнээс хэд хэдэн их үсрээр нийлүүлэхээр болж байгаад бид бүхэн туйлын баяртай байна. Тайм хөтөлбөрийнхөө нисэгт би та бүхэн гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой асуудлаар засгийн газар ямар байр суурьтай байгаа тухай мэдээлэлээс хүргэе. За ерөнхий сайдын хувьд бол шин сэдвэргийн шигэлтийн бодлогын хүрээнд цаашид хөрөнгө оруулагчид аж ахуй нэгжүүдтэй харилцсан ашигтай итэвхтэй түншлэн ажиллахад бол монголчууд бэлэн гэдгээ гүний урхан бүтээн байгуулалтын үеэр мэдгдсэн юм. Харин тэгвэл Рио Тинто группийн гүйцэтгэх захирал Якубийн хувьд бол Монгол улс олон улсын хөрөнгө оруулагчдыг өөртөө татаж тэдэнтэй мөр зэрэгцэн ажиллаж хамтын үн цэнийг бий болгоход амжилттай ажиллаж чаддаг гэдгээ олон улсад нотлон харууллаа гэсэн юм байр суурь илэрхийлсэн. Нэг осондоо оюутлогоотой холбоотой асуудал гадны хөрөнгө оруулагч нарын хувьд бол одоо эрэг уур амьсгал мессежийг өгсөн ийм 7 хоног байлаа гэсэн мэдээллийг үзэж та бүхэн бид үргэлжлүүлэн хүргэж байна. За харин тэгвэл хувьэлцүү дотоод хэргийн сайд Нимбатрын хувьд бол гадаадын хөрөнгө оруулалтыг сайжруулахад засгийн газраас ямар бодлого баримтлаж байгаа вэ гэдэг дээр байр суурь илэрхийлсэн. За гадаад Монгол улсад хөрөнгө оруулагч хаа гадаадын хөрөнгө оруулагч нарын хувьд бол энэ том сонирхолтой мэдээлэл болно. Ингээд хувьэлцүү дотоод хэргийн сайд Нимбатрын байр суурийг одоо үзэж та бүхэн дүргэе. Тоглоомын дүрмээ бид нар ойлгомжтой болох ёстой. Хин нэг улс төрч, хин нэг аль нэг аймагт нэр дэвшхийн тулд тэнд байгаа гадаадын хөрөнгө оруулалттай компанийг хөөж гаргах гээд операц хийгээд байх тусам л манай тоглоомын дүрм ойлгомжгүй байна л гэсэн үг. Монгол улсын засгийн газар лицензээ олгоод дуудлага худалдаагаар зараад гадны хөрөнгө оруулагчид түүнийг нь худалдаж аваад хөрөнгөний биржээс мөнгө осгоод хайгуул судалгааны ажил хийгдсэн л бол энэ хууль ёсны зүйл явагч байгаа. Өөрөөрлөл тэр өмнөх засгийн газар буруу байсан, зөв байсан гэж болохгүй. Энийг гадаадад юу гэж харж байгааг бол энэ Монгол улсын засгийн газар.
тэрнээс үүш өмнөх тэрний энэний засгийн газар гэж манайхан шиг дотооддоо тэгж талцрахаж намцрах ойлголт тэнд ерөөсө байхгүй. Тэгэхээр цаашид бид нар хөрөнгө оруулалтын тухай хууль болон бусад дагаж гарч байгаа хуулиудаа маш өндөр босготой хатуу болох ёстой. Инхийн тулд Америк нэгдсэн улсын засгийн газартаа Монгол улсын засгийн газар ил тод хэлцээр байгуулсан. Одоо бид нар ил тод хэлцээрийг хангах гад тодорхой ажлууд хийгдэж байна. Хууль тогтоомжийн хувьд энэ төр нэмэлт өөрчлөлт оруулж байна. Өмнөх хөрөнгө оруулагчдыг дээрэмдсэн тонсон асуудлаар тодорхой ажлууд хийгдэж байгаа. Та бүхэн санаж байгаа бол ерөнхий сайдын захирамжаар гадны хөрөнгө оруулагчдын эрх ашигийг хамгаалах ажлын хэсгийг надаар ахлуулж байгуулсан. Бид нар одоо энэ цагаан сарын дараа нэлээд том уулзалтыг Монгол улсад суугаад дипломат төлөөлөгчийн газрын тэргүүнүүд болон гадны нөгөө худалдааны төлөөлөгч танхимын төлөөлөгч нарыг энэ төр байлцуулаад эрх ашиг нь огёрсон хүмүүсийг байлцуулаад Монгол улсад эрүүг эрэг үүсгэж гадны хөрөнгө оруулагчдыг хохироосон ийм ийм хэрэгүүд ийм шатандаа явж байна. Нээлттэй мэдээлэл. А шийдвэрлэлт ийм байна. Хохирлол ийм төлөгдөж байна гэх. Тэгэхээр хоёр дахь асуудал бол энэ. Өөрөөрлөл Монгол улсын хууль шүүхийн байгууллагууд нь тогтоомын дүрмэнд ойлгомжтой байх ёстой. Хуулийн дагуу дээрэмддэггүй тондгүй байх ёстой. Та бүхэн мэдж байгаа шүү дээ 2010 оноос хойш их завхурлын үед хичнээн гадны хөрөнгө оруулагчдыг тонон дээрэмдсэн. Ерөнхий прокурор нь тагнуулын байгууллагын дарга нь тийм ээ нэр бүхий шүүгчт нь улс төрчт нь нийлж гээд гадны хөрөнгө оруулагчдыг өрн дуудаж оруулж ирээд дээрэмдчихдэг буцаагаад ямар нэгэн байдлаар эрүүг эрэг үсгэждэг. Тэгээ буцаагаад айлгаж гээд гаргаа явуулчихдаг. Буцааж орж ирэхгүй хард тамга дарчдаг. Тагнуулын байгууллагаас иммиграшн руу энэ хүмүүсийг оруулж ирж болохгүй тамга дарчдаг. Ийм дүрмтэй хооронд ямар хөрөнгө оруулагч орж ирэх. Би хөрөнгө оруулалтгүйгээр хөөгдсөн улс гэж би лав сонсоогүй. Тэгэхээр бид нар цаашид заавал гадны хөрөнгө оруулалтыг хөхүүлэн дэмжих тэр бодлого явуудах хэрэгтэй. А хөрөнгө оруулагч манай тал хоёр харилцсан аль аль нь хожилттой тийм л бизнесийн шударга зарчмаар бас цаашдаа бизнес явах хэрэгтэй. Энийн иргэцэн орчин бүрдүүлэхийн төлөө энэ засгийн газар нэлээд одоо хэдэн хууль тогтоомжууд, хуулийн төслүүдийг оруулж ирж байна. Энэ 22 онд өргөн барих хуулиудын бараг дандаа 90 орчим хувинд бизнесийн иргэцэн орчны чиглэлээ хууль тогтоомжууд байхаар бид төлөвлөд ажиллаж байна. Засгийн газраас уулуурхаан салбарт ямар бодлого баримтлаж байгаа вэ гэдэг мэдээлэлээр тайм хөтөлбөр үргэлжлэн хуржин засгийн газраас хайгуулын тусгай зөвшөөрлийн сонгон шалгаруулалтын журмыг шинжилэн баталсан. Ингэснээр хайгуул хийх ажил эрчимжнэ гэж харж байна. За манай улсын нийт газар нутгийн 40 орчим хувийн 50 мянганы зураглал хийлгэсэн. За үндсэндээ үлдсэн 60% нь бол судлагдаагүй газар нутаг байгаа юм. За Монгол улс бол газрын байлгаар ариун орны тонзгүй ус ордог. Тиймээс засгийн газар Монгол улсад ямар нөөц байгааг эхлээд тодорхойлох ёстой гэсэн байр суурьтай байна. Дараагийн ээлжинд олон улсын жишгт нийцсэн уулуурхай хөгжүүлэх чиглэлдэр бол бодлого зангидагж явуулна гэдгийг салбарын сайд нь мэдгдлээ. За нэг өсөндө хайгуулын ажиллагааг эрчимжүүлснээр дараагийн эрдэнэ оюутлахоо 5-7 ордыг нээнэ гэсэн юм байр суурьтай байгаа юм. Гэвч та бүхэн бид уулуурхай хөндүүлдэрийн сайд Ёндонгийн ярилцлагыг одоо үргэлжлэе. Бид нэр одоо барьж байгаа бодлого, шинжилгээний бодлого өрөнд эхлээд газрын хилэл байгаа баялгаа мэдэж авъя. Газрын хилэл хаана нөгөө эрдэнэт байна? Эрдэнэт шиг орд. Хаана оюутгоо шиг орд. Тэрийг зөвмөрөө олж хайж ирж мэдэж авъя гэсэн барилга тавьж байгаа. Кемчс жилд бол нэг ойролцоогоор л тусгаарчрал олголт бол 3-4 төрхөнд нэмэгдэнэ гэж бид хэлж байгаа. За хавгийн тусгаарчралаар олдсон мэдээж эдгээр талбайнуудаа бол цаашдаа хэрхэн ашиглах вэ гэдэг тал дээр бол эхнөлийн тухай хуулийн шинжилсэн хариулт төсөлд бол нэгэн хатуухан зарлалууд орсон байж байгаа. Бид нар хайгуулын ажлыг бол нэгэн чөлөөтэй либерал руугаа явуулъя. А харин ашиглах дээр бол нэгэн хатуу шаардлагууд тавьж байгаа. За хаалтын төлөвлөгөө мэтийн хариуцлага, эрсдэл бүх зүйлээ даач байж буурхаан ухаж эхлэх ёстой. Түүнээс одоо гөрөн гүйц нөхөн сэргээлт хийж чадахгүй ч гэдэг юм уу одоо үүсэж байгаа зөрүн төлөөлөлөө одоо даахгүй бол эхлэх шаардлагагүй гэж үзсэн шүү. Засгийн газрын хувьд бол энэ жилдээ багтаагаад хөрөнгө оруулагч нартай хамтран ажиллах нэг осондоо тоглоомын дүрмээ илүү тодорхой болгоно гэсэн юм байр суурьтай байна. За ерөнхий сайдын хувьд бол одоо 2022 оны бүтээн байгуулалтын томоохон жил байна гэж харж байгаа гэдгээ мэдгдсэн. За ерөнхий сайдын хувьд бол мэдгдэхдээ энэ хавар сүүлийн 30 жил байгаагүй томоохон хэмжээний бүтээн байгуулалтын жил болно гэсэн ийм байр суурь илэрхийлсэн. Ингээд утгахгүй
хавар болох гэж байна. Томоохон хэмжээний бүтээн байгуулалтыг өргөнүүлэх жил байна. За үүнд бол засгийн газар бодлого чиглүүлж, за энэ чиглэлд бол гол анхаарлаа хандуулан ажиллана гэдгийг бол ерөнхий сайд мэдгдлээ. Ингээд үзэж та бүхэнд бид энэ жил юу манай улсад ямар бүтээн байгуулалтууд хийх юм, уулуурхай бүтээн байгуулалтын салбарт ямар өөрчлөлт гарах тухайд ерөнхий сайдын байр суурийг одоо үзүүлээ. Монгол улсын төр засаг бол татвар төлөгчдийн нэг одоо төгрөг бүхнийг сэтэлжүүлэлт байдлаар зарцуулахыг хичээж байна. Төр бүх зүйлийг хийх алдтай биш. Хувийн хөвчлийн чаддаг зүйл рүү төр орохгүй байх хэрэгтэй. А төр хамтдаа одоо бас ажиллана. Тийм учраас энэ хавар бол ялангуяа дэд бүтцийн салбарт сүүлийн 30 орчим жил орсон хөрөнгө оруулалтаас илүү хөрөнгө оруулалт орно. Та бүхэн олон одоо түүхэн үйл явдлын гэрч болох байхаа гэж найдаж байгаа. Олон жил яригдсан гашуун сухатын төмөр зам энэ жил багтаж ашиглалтанд орно. Олон жилийн хугацаанд яригдсан гашин сухатын одоо хил холболтын цэг батлагдана. За мөн одоо бид нар зөвхөн гашин сухат бомб биш, бид нар ханг мандлын бомбын төмөр замыг энэ жил бид нар шинээр одоо үйл ажиллагааг эхлүүлж нэг жилийн дотор бид нар одоо энэ үйл ажиллагааг дуусгах гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй байж байгаа. За зүүн баянгийн төмөр замыг бид нар бас дуусгана. За баруун зүүн босоо тэнхлэгийн хоёр төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлнэ. За мөн бид нар замын үүдээс алтан бодлого хүртэлх хурдны замын бүтээн байгуулалтын ажлыг одоо бас эхлүүлнэ. За мөн одоо эрчим хүчний 11 орчим шинэ их үйлсвэрийн ажлыг бид нар эхлүүлэх юм томоохон ажлыг одоо хийнэ гэж ойлгож бас болно. Тийм учраас энэ хавар мэдээж цар тахалтай амаргүй одоо ийм цаг үе инфлацтай, үнийн өсөлттэй ийм цаг үе дэлхийн даяар бидэртээ одоо золгоно. Гэхдээ бид нар энэ зөвхөн эдийн засгийн эрчимтэй өсөлтөөр сөрөн гарч чадах юм ганцхан үнэн байгаа. Тийм учраас том төслүүдэд хөдөлгөж иргэн бүхэн ажилтаа орлоготой байх, ажхуй нэгжид бүхэн завгүй байх энэ зүйл рүү одоо шин сэргэлтийн бодлогын гол цөм өөрөө одоо бий болж байгаа гэдэг та бүхэнд бас хэлхийг хүсэж байна. Засгийн газар хөрөнгө оруулж талтай хийж байгаа яриа хэрэгэлцээ одоо ч гэсэн үргэлжилж байна. Цаашдаа энэ яриа хэрэгэлцээр яах вэ гэдэг нь бол мэдээж олон нийтийн анхаарлын төвд ороод байгаа юм. Бид ажлын хэсгийг ахаж ажиллаж байгаа хувь зүй дотоод эргийн сайд Нямбатар тавуулцаж цааш дээр хэлэлцээ ямар байдлаар үргэлжлэх вэ тухай түүний байр суурийг хөргсөн. За засгийн газрын хувьд бол гүний уурхад хөндлөнгийн аудит оруулна. За Дубайн грэйг цуцсаж хүчингүй болох асуудал нь цаашдаа яригдана. За хоёудлын 34% эзэмшигчийн хувьд бол төслийн санхүүжилтэнд бас мөн хяналт тавих бодит боломжтой болсон гэдэг асуудлаар ажлын хэсгийн ахлагч байр суурийг илэрхийлсэн. Ингээ үзэж тав хүн бид хууль зүйн дотоод эргийн сайд Нямбатарын ярилцлагыг одоо хөргий. Энэ төслийг бид нар цаашид аль болох бүх гарч байгаа одоо гарц болгоныг бид нэм үүртэй шингээх л өст. Сая ерөнхий сайд Яковтой бас тодорхой асуудлаар уулзалт явцад яриа өрнүүлсэн. Энэ бол цаашид бид нар зэсэ хайлуулъя. Өөрөөр хэлбэл энэ түүхий эдээ эцсийн бүтээгдэхүүн болгоё. Эндээс нь зэс нь энэ молибден нь энэ алтан нь энэ мөнгө нь энэ бусад дагалтх элемент нь энэ гэдэг ийм байдлаар тэгээд эцсийн бүтээгдэхүүн болгож зэсэ хайлуулж чадах юм бол бидэрт дахиад нэмээ өртөг шингэх асуудал яригдана. Энэ дээр нэлээд нааштай нэгдүгээр яриа болсон. Хоёрдугаар яриа бол Монгол Улсын Засгийн Газар Өмнөний Говь руу гадаргын усыг татаж аваачиж уулуурхайн компаниуд тэр дундаа нүүр сугаах, за бусад одоо оюутлогоо төсөл энержи ресурс гэх мэт энэ уулуурхайн томоохон төслийг хэрэгжүүлж байгаа. Эрдэнэс таван толгой гэх мэт компаниудад гадаргын ус өөрөөр хэлбэл нөгөө биш гүний ус биш хавар намартаа нөгөө шар усны үер болдог гадаргын усыг аваачиж том усан сан үүсгэж үйлдвэрлэлд ашиглуулах ийм одоо бид зорилготой ажиллаж байгаа энэ тохиолдолд танай одоо ойдлогоо төсөлд бид нар энэ чиглэлээр нийлүүлэх ийм зүйлдер бас нилээ нааштай тийм ажил хэрэгч яриануд өрнөсөн. Тэгэхээр цаашид бид нар нэг талтаа том бүтээн байгуулалт, нөгөө талтаа байгаль эколог, нөгөө талтаа нэмээ өртөг гэсэн энэ зарчим руугаа энэ Өмнөний Говийн томоохон бүтээн байгуулалтын ажлууд уулуурхайн томоохон төслүүд цаашаа явах энэ одоо үндсэн жанжин шугам руугаа бид нар орж яана гэж харж байгаа. За ойдлогоо төслөөс бас нэг сая бид нар нааштай одоо цаашаа хилцээр явагдах гэж байгаа зүйл бол энэ засаглалын асуудал. Өөрөөрлөл бид 34% эзэмшиж байгаа хувьцаа эзэмшигчийн хувьд одоо бүр өргөө хувьцаа эзэмшигчийн хувьд бид энэ төслийнхөө цент бүр дээр хяналт тавих хэрэгтэй. Өөрөөрлөл энэ гүний уурхаан огтлох малтлаг зүв явагч гэнэ үгүй юу?
технологийн алдаа гарч ийн үгүй юу? Материалын сонголт зүв байна үгүй юу гэдгийг бид нар өндөр үнэтэй мэрэгчлэтнүүдээр давхар хяналт тавиулж өөрийнхөө Монгол дотоодод одоо төгссөн залуу болсон хүчнүүдийг дагалдуулж цаашдаа Монгол улс гүний уурхаан мэрэгжлийн экспертүүдтэй шинжээчтэй болох ийм зорилт бас нэг алхам урагшилж байна. Оюутгын сая 103 дугаар тогтоолын хүрээнд оюутгын төлөөлөл удирдах зөвлөлд хуралдаад Эрдэнэс оюутгоод менежментийн төлбөр тодорхой хэмжээнд төлөхөөр шийдэд эхнээсээ төлбөрүүд нь төлөгдөж эхэлж байгаа гэсэн мэдээлэл авсан. Ингэхээр бид нөгөө сая ярьсан үндэсний болсон хүчнүүдэд бид нэ уурхаг түшиглээд нарийн мэрэгжлийн болсон хүчнүүдэд дэлхийн хэмжээний одоо болсон хүчин болгож бэлтгэж авах ийм боломж нөхцөл бас бүрдэж эхэлж байгаа. Тэгэхээр бид нар ирж байгаа 6 сарын хугацаанд бид нар нэгдүгээрт Дубайгаа хэрхэн цуцлж хүчингү болох юм. Яг зүгээр засгийн газраас оруулсан тогтоолын төсөлөл цуцлах гэсэн ойлголт байсан. А их хурл дээр ажлын хэсэг ажиллаад манай Тэмүүлэн гишүүн нарын гишүүд санал оруулаад цуцлж хүчингү болгох гэд. Тэгэ энд бол Монгол хэлний найруулга зүйл талаас бас их харж яг одоо тэгээ бид нар нэг их хурлын тогтоол хэрэгжүүлэх ёстой учраас энэ одоо үг агуулгын хүрээнд Дубайн гэрээгээ цуцлж хүчингү болгох. А хоёр дахь бидний ярьж ойлголцох зүйл бол саяны нөгөө татврын акттай холбоотой асуудлаа бүрэн одоо эцэлж Лондоны арбитр дүүссэн байгаа маргааныг эцлэх энэ чиглэл рүүгээ бид нар бас явах юм. Одоо бидний өмнө хүлээгдэж байгаа хилцээрийн асуудлууд байгаа. За цаашаа бид нар гүний уурхад хөндлөнгийн аудит оруулъя гэж байгаа. Сая хөндлөнгийн шинжээчд орцсон. Технологи талаас шинжээчд ярьлаа шүү дээ. Одоо аудит нь болохоор санхүүгийн зардлууд яг энэ одоо гүний уурхад хичнээн төрөний зардал гарсан юм бэ? Юун дээр илүү их зардал одоо хэтрээд байгаа юм бэ? Алдаад байгаа юм бэ? Энэ хөндлөнгийн аудит бол дэлхийн нэр хүндтэй юм хөндлөнгийн аудитын байгууллагууд аудиторуудыг ажилуулгаар бас төлөвлөж байгаа. За эдгээр ажлуудыг ингээ хийж дууснаар үндсэндээ улсын хурлын 92 дугаар тогтоолын хэрэгжилт хангагдана. За энэ логт анхаарал татсан бас нэг сэдв бол хийн хоолойн техник эдийн засгийн үндсэлтэй холбоотой мэдээлэл байлаа. За манай улсын хувьд бол одоо түүгээс нь анзаарч үзвэл за сүүлийн 30 жилийн хугацаанд хийн хоолойн төсөлтэй холбоотой асуудал яригдж эхэлсэн. За энэ дотроосоо мэдээж за сүүлийн 10 жилийн хугацаанд Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр хийн хоолой тавих асуудал нэлээд эрчимтэй яригдсан юм. За харин тэгвэл өнгөрч байгаа энэ 7 өнөгт хийн хоолойн техник эдийн засгийн үндэслэл батлагдаж засгийн газар техник эдийн засгийн үндэслэлийг хүлээн зөвшөөрсөн юм. Онцлог 7 хоног байлаа. Үзэгч та бүхэн би дэлгэцэн дээрээс харуулъя. За техник эдийн засгийн үндэслэлээр бол хийн хоолойг төмөр замын тарасын дагуу тавихаар болсон. За Алтан булгын бомбтоор хийн хоолой орж ирээд Улаанбаатараар дайрч замын үдээр гарах юм хийн хоолой байгаа. За энэ хийн хоолой урт толныг ойролцоогоор 960 км байхаар техник эдийн засгийн үндэслэлд ороод байна. За Монгол улсын шадар сайд амар сайхан Орос улбаоны улсын Газпромын үдирдэх зөвлөлийн дарга Миллертэй цахим уулзалт хийж Орсын албаны улсаас бүгд найрамд хатард улс руу Монгол улсын нутаг дэвсгэрээр дамжуулан хийн хоолой барих төслийн техник эдийн засгийн үндэслэлийг эцэслэх тухай тэмдэглэлд гарын үсэг зурлаа. За гурван улс дамжсан, за дэд бүтцийн энэхүү мега төсөл гараанаас гарсан 7 хоног байлаа гэж ойлгож болох юм. За энэхүү төсөл нь техникийн хувьд бол хэрэгжих бүрэн боломжтой бөгөөд эдийн засгийн хувьд өргөөчтэй гэдэг нь техник эдийн засгийн үндэслэлээр бол тодорхой болсон байна. Тиймээс 2022-оос 2023 онд талууд хамтран инженерийн нарийвчилсан судалгаанууд болон за байгалийн хийн хоолойн барилга байгууламжийн зураг төслийн ажлуудыг хийж гүйцэтгэхээр төлөвлөд байгаа юм. За Монголын нутгаар хий дамжуулах хоолой нийт урт нь 960 км, за жилд ойролцоогоор нэг 50 тэрбум шоо метр хийг тээвэрлэх юм. За энэхүү байгалийн хийн хоолойн төсөл нь манай улс хоёр улсын хооронд хэрэгжүүлж байгаа иж бүрэн стратегийн түншлэлийг баяжуулган үргэлжүүлэхэд чухал ач холбогдолтой төсөл боллоо гэж шадар сайд амар сайхан онцлсон. За 2 жил орчим үргэлжилж байгаа цар тахлын үед хоёр талын хамтарсан ажлын баг Улаанбаатар болон Москва хотод нийтдээ нэг 3 удаа уулзаж 2021-ээс 2022 оны ажлын төлөвлөгөөг баталсан юм. За 2019 оны 12 дугаар сард одоогийн ерөнхийлөгч хөрөлсөх ерөнхий сайд багт Орсын улбооны улсад айлчилж байгалийн хийн хоолойн төслийг ажлыг эхлүүлэх баримт өчөгт гарын үсэг зурж байсан үдгөө албан ёсоор бодит ажил болох шатанд шилжээд байна. За энэхүү төсөл хэрэгжснээр Монгол улсын нийгэм эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх бүс нутгийн хэмжээнд за Монгол улсын үүрэг оролцоо нэмэгдэх бодит боломж бүрдэж байна гэдгийг
шадар сайд онцлон тэмдэглэсэн юм зан санхуудлаас нь үзэж та бүхэн танилцуулбал хийн холо тавигдсанаар улсын төсөвд ойролцоогоор жилд нэг 2 тэрбум доллар төвлөрөх юм бодит боломжтой гэсэн юм тооцоол гарсан байна. Ингээ үзэж та бүхэн бид холбогдох хүмүүсийн байр суурийг одоо үргэв. А ойрын хугацаанд хэрэгцээ шаардлагатай хийн одоо хэрэглээг хангах за хийн хэрэглээнд аажмаар шилжих суурийг тавих үднээс эхний ээлжинд эрчим хүчний дотоодын хэрэгцээг хангах нэгээс хоёр цахилгаан станцыг хийгээр хангах юм одоо боломж байна гэдгийг үзэж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт шинээр бий болох хот суурин газрууд за өргөжиж хөгжих хот суурин газруудынхаа хэрэглээг хийрүү шилжүүлэх замаар агаарын бохирдлыг бууруулах за мөн аж үйлдвэр ахуй хэрэглээнд хийн хэрэглээг нэвтрүүлэх юм боломж нь бүрдэнэ гэж. За энэ тооцоо судалгаа эрчим хүчний яам дээр хийгдээд үндсэндээ одоо бас боловсруулагдаад явж байгаа. Боловсруулагч дуусны дараа бид Оросын талд бас сүргүүлж аль чиглэлээр нь ямар үе шаттай эхлүүлэх вэ гэдгээ эцэслэн. За мэдээж одоо энэ хийн хоолоо тавигдсанаар бид өөрсдөө хэрэглээгээ хангах гаргалгаагаа гаргаж авах тухай асуудал бас өрчилж яригдж бас хоёр тал зөвшөлдсөн гэж ойлгож байна. Хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны шинэ үе шат эхэлж байна. Үүний нэг илэрхийлэл нь хийн хоолойн төсөл юм. Хоёр талын хамтарсан ажлын үр дүнд төслийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулад байна. Төслийн ажилд өнгөрсөн хугацаанд Монголын тал маш их туслалцаа дэмжлэгийг үзүүлж ирсэн. Хийн хоолой төслийн техник эдийн засгийн үндэслэлийг баталснаар 2022 онд хийхээр төлөвлөсөн инженерийн судалгаа шинжилгээний ажлаа эхлүүлэх боломжтой боллоо. Газпром компани болон бүгд найрамдах хятад ард улсын компани хамтарсан баг ажиллаж байна. Төслийн нийт өртгийн талаар техник эдийн засгийн үндэслэлд тусгасан. Гэхдээ өртгийн асуудал нь компанийн нууцад хамаарх учраас зарлах боломжгүй юм. Хийн хоолойн барилгын ажлын явцад нийт 12 мянган хүн ажиллана. Тэдний 20% нь монголчууд байх юм а. Монголын компаниуд барилгын материал нийлүүлэх, барилга угсралтын ажилд оролцох боломжтой. Харин хийн хоолойг бүрэн хүчин чадлаар нь ашиглах үед ажиллах хүчний 50% нь монгол ажилчдаар бүрдүүлнэ. Монгол ажилчдыг бэлтгэх хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. 7 оногийн тайм хөтөлбөртөө хамтгаа үзэж та бүхэн баярлалаа. За энэ 7 оногийн хувьд бол цар тахлын эдийн засгийн хямралын хүнд жилд тэтгэр тэтгэмжийг нэмэх асуудлаар улсын төсөв тодтогдол хийж эхэлсэн юм. Засгийн газрын хувьд бол тэтгэр тэтгэмжийг тодорхой хэмжээнд нэмэхээр болсон. За ахмад насны тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөгт хүрэхээр боллоо. За манай улсын хувьд бол 469 мянган тэтгэвэр авахч байгаагаас 382 мянган нь бол бүрэн тэтгэвэр авдаг. 84 мянган хүн хувь тэнцвүүлсэн тэтгэвэр одоогоор авч байна. За бүрэн тэтгэвэр авч байгаа ахмадуудын 80% нь хувь тэнцвүүлсэн тэтгэвэр авахчдын бүгд бол 500 мянгаас доош тэтгэвэр авч байгаа. За цар тахлын энэ үед инфляци өсөн нэмэгдэж байгаа засгийн газрын хувьд бол тэтгэвэр тэтгэмжийг нэмэх асуудал дээр бол төсвийн тодтоглыг энэ 7 хоногт орулсан нь за яг харахгүй бол одоо гол үйл явдал байсан юм. Дараагийн үзэгч та бүхэнд хөснөгтөнд гарч байгаа мэдээлэлээс танилцуулъя. Засгийн газрын хувьд бол одоо цар тахлын үед иргэд руугаа чиглэсэн томоохон бодлого хэмжээний арга хэмжээг авч эхэлсэн. За энэний үрээр бол хасахтаа байсан эдийн засгийн хувьд бол одоо нэмэх рүү орсон юм. Өдрүүд үргэлжилж байна. За засгийн газрын хувьд бол хүүхдийн тэтгэмжийг 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлсэн. Цахилгаан дулаан хог усны төлбөрт нэг ойролцоогоор 4.480 төгрөгийг одоогийн байдлаар зарцуулаад байна. За өнгөрсөн жилүүдийн хувьд бол одоо эдийн засаг хасах 5.3 хүртэл агшаад байсан бол засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа бодлогын үр дүнд бол нэг эдийн засгийн өсөлт 3.6% төрсэн юм үзүүлэлттэй байгаа. Ингээд үзэж та бүхэн бид тэтгэвэр тэтгэмжийн нэмэгдэл болон төсвийн тодтоглолттой холбоотой асуудлаар тоомж алтан гэрэл дараах тоо мэдээллийг хүргэсэн бэлтгэсэн байна. Ингээд тоомж алтан гэрлийн бэлтгэсэн мэдээллийг танилцуулаад эргээд студидтэй уулзъя. За иргэдийн тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх шаардлага боломж гарц шийдлийн талаар өнгөрсөн хугацаанд нийгмийн тодорхой хүрээнд олон удаа яригдж байсан. За энэ удаа асуудал ерөнхийлөгч улсын их хурл засгийн газрын төвшөнд албан ёсоор хөндөгдөж тодорхой шийдэл гаргахаар болоод байна. За Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүхийн хувьд цар тахлын өнөөгийн нөхцөл байдал, за улс орны нийгэм эдийн засагт үзүүлж байгаа сөрөг үр дагавар, мөний өсөлттэй холбогдуулан нийгмийн зорилтод бүлгийхэн болон ахмад наснуудын тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлэхэд чиглэсэн бодлогыг яаралтай хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн үүрэг чиглэлийг засгийн газарт өгсөн. За одоо төрийн тэргүүний байр суурийг хүргье. Эдийн засгийн нөхцөл байдал одоо хүнд байгааг бас ойлгож байгаа. Гэхдээ боломжтой зүйлүүдээ одоо дайшлах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ ахмадуудын чинь амьдрал ах хүнд байна. Саяны нийгмийн халамж авч байгаа эмзэг бүлгийн нэг ялангуяа одоо энэ бага орлоготой хөгжлийн бэрхшээлтэй өнчөгрөөсөн өргөлтлөсөн
энэ хүмүүсийн амьдрал ах одоо үнэхээр хүнд өн энэ инфляцийн өсөлтийг одоо дааж чадахгүй шүү дээ. Тийм учраас одоо үе шаттайгаар нэн тэргүүн энэ одоо зорилт бүлгөрөө хандсан энэ одоо нийгмийн арга хэмжээнуудыг одоо засгийн газар нэг ялтаа авч явах чиглэлээр санаачлагтай ажиллахыг бас одоо ерөнхийлөгч та бүхэнд бас одоо үүрэг болгож байна. Засгийн газрын хувьд ерөнхийлөгч өгсөн үүрэг чиглэлийн дагуу 2022 оны улсын төсөвт тодтгол хийж иргэдийн тэтгэврийг нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлэх саналыг улсын хуралд гаргаад байна. Ерөнхий сайд оюун эрдний мэдээллээс үзвэл төсвийн ерөнхийлөн захирагчдийн хооронд зохицуулт хийх улсын төсвийн давсан орлогыг ашиглах төвчж болох зардлуудыг танах зураг төсөл нь тодорхойгүй болон төсвийн хилцүүлгийн явцад шинээр тусгасан зарим төслийг хасах замаар одоо иргэдийн тэтгэврийн нэмэгдэлд шаардагдах санхүүжилтийн их үйлсвэрийг бүрдүүлэхээр засгийн газар тооцсон байна. За тухайн зохицуултуудыг хийснээр 2022 оны төсвийн нийт зардлын хэмжээ нэмэгдэхгүй, орлого буурахгүй гэсэн тайлбарыг засгийн газрын тэргүүн өгч байгаа юм. За одоо ерөнхий сайдын улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлсэн үгнээс хөргөж байна. Монгол улсын эдийн засаг туйлын амаргүй цаг үед тэтгэвэр тэтгэмж нэмэгдүүлэхэд шаардлагадах 637 гаруй тэрбум төгрөгийн их үйлсвэрийг бүрдүүлэх нь засгийн газарт хүндхэн сорилт гэдгийг ухамсарлаж ахмадуудад дэмжиж буй энэхүү шийдвэрийг иргэд хүндхэн хүлээн авах хэмээн итгэж байна. Төсвийн зарлаг талаа нэмэгдүүлэх шийдвэр нь төсвийн орлогоос бүрэн хамаарах нь нэн ойлгомжтой. Тиймээс л бид хамтдаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд эдийн засгийн суурийг тэлж хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх их бүтээн байгуулалтын ажлуудыг энэ хавраас цаг алдалгүй хэрэгжүүлэхэд улс төрийн бүхэл дэмжлэг үзүүлж дэмжин ажиллахыг улсын хурлын эрхэм гүшүүд та бүхнээс дахин хүсье. За энэ удаа улсын төсөв тодтгол хийснээр нийт 637 тэрбум төгрөгийн санхүүжилтийн их үйлсвэрийг бүрдүүлнэ. За тухайлбал улсын төсөвт өмнө тусгагдсан 220 гаруй төсөл арга хэмжээг хасч 260 тэрбум төгрөгийн их үйлсвэрийг гаргах боломжтой. Бас төсвөөс 50 тэрбум төгрөгийн урсгал зардлыг хасна. За гадаад тусламжийн хүрээнд 30 тэрбум төгрөгийн зохицуултыг хийнэ гэж сангийн сайд жавхлан тайлбарлаж байна. За засгийн газрын боловсруулсан төсвийн тодтголын төслөөр бол иргэдийн бүрэн тэтгэврийн доод хэмжээ 350 мянган төгрөг байгааг 500 мянган төгрөгт хүргэж өсгөн. За бас хувь тэнцвэрлэсэн тэтгэврийн хэмжээ 300 мянган төгрөг байгааг 100 мянган төгрөгөөр нэмэх. За 500 мянгаас дээш төгрөгийн тэтгэврийг 15% нэмэгдүүлэх саналыг засгийн газар улсын хуралд гаргаад байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заягийн тайлбарлаж байгаагаар бол тэтгэвэр авахч аль ч иргэнийг хохирохгүйгээр зохицуулт хийгдэнэ гэсэн байр суурьтай байна. За одоо нийгмийн хамгааллын салбарын сайдтай хийсэн ярилцлагыг хүргье. Бүрэн тэтгэврийн хэмжээ 500 мянган төгрөг болгоё гэхэд одоо доор нь 350 мянган төгрөгөөс одоо нэмэгдээд орж ирж байгаа хүмүүс дээр яг тэр 500 мянган төгрөг дээр ойрхон байгаа хүмүүс өнөөдөр бас нэг үл ойлгоод минийх одоо яах юм бол та жишээлбэл 499 мянган төгрөг авч байгаа бол минийх одоо 1 мянган төгрөг нэмэгдэх юм болоо гэсэн ийм асуултуудыг ирүүлээд байна. Тэгэхээр тухайн одоо юу гэдэг нь 499 мянган төгрөгийг авч байгаа хүн бол 15% ямар ч юм нэмэгдүүлнэ гэсэн ийм ойлголттой байх хэрэгтэй. А 500-аас бүрэн тэтгэврийн хэмжээ 500-аас доош одоо тэтгэр авдаг хүн 15% нэмэгдүүлээд 500 төгрөггүй байгаа тохиолдолд автоматар одоо 500-д одоо бас хөргнө гэсэн ийм бодлогыг гаргасан. За бүрэн тэтгэврийн хэмжээг одоо нэмэгдүүлснээр нийт ер нь ахмадуудын 80% нь бол 500 мянган одоо төгрөгөөс одоо баг тэтгэр авдаг байсан. Тийм учраас тэтгэр иргэдэд бол 15-аас дээш хувиар одоо нэмэгдэж байна гэж ойлгоно. 500-аас дээш одоо тэтгэр авдаг хүмүүс дээр бол инфляцийн түвшинтэй уялд бол 15%-аар нэмэгдүүлэх юм шийдвэр гаргасан. Хувь тэнцвэрлэсэн тэтгэврт ямар өөрчлөлт гарах вэ? Хувь тэнцвэрлэсэн тэтгэвэр дээр бол 300 мянган төгрөг байдаг. За одоо бол 400 мянган төгрөг дээр нэмэгдүүлж оруулж ирж байна тий. Тэгэхээр энэ дээр бол 400-аас доош авч ирсэн иргэдийн тэтгэр нь одоо 406 шууд автоматар татагдаж орж ирнэ. За нөгөө талдаа 400-д одоо ойрхон байсан хүмүүсийнх төр 15% нь одоо нэмэгдүүлээд тийшээ явна гэсэн үг. Халамжийн тэтгэмжийн хувьд ямар өөрчлөлт гарах вэ? Халамжийн тэтгэмжийн хувьд бол ковид сар тахлын үед засгийн газрын зүгээс 2020 оны 5 дугаар сараас хойш
халамжийн тэтгэмж авдаг 75 орчим мянган хүн байдаг. Энэ дотор бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд, одоо иргэд, одоо өнчин, одоо хүүхэд, тэ дижигч алдсны хүүхдүүд, за мөн түнчлэн 11-12 мянган орчим байнгын асарга шаардлагатай хүүхэдтэй эцэг эхчүүдэд тэтгэмж олгодог байсан. Олгодог. За энэ тэтгэмж нь 188 мянган төгрөг байсныг 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлж ковидын үед ковидын хуйлтаа уйлдуулж өгчээсэн. Энэ жилдээ ямар ч байсан бид ковидын хуйлтаага үргэлжлүүлэх энэ бодлогыг бол дэвшүүлсэн. За 23 оны төсвийн хүрээ төсөв одоо өргөн барихтаа энэ 288-ыг хэвээр нь хадгалах. За энэ жилийн инфляци ямар байх нь түнтэй уйлдуулж нэмэгдүүлэх орон зай боломж байх нь үгүй юу гэдгийг бас харгалзаж үзэж тухайн үедээ одоо бас саналаа оруулнаа. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны мэдээллээс үзвэл одоогоор улсын хэмжээнд нийт 461 мянган иргэн ахмад насны тэтгэвэр авч байна. За иргэдийн дундаж тэтгэврийн хэмжээ 421 мянган төгрөг байгаа юм. За харин тэтгэврийн доод хэмжээ 350 мянган төгрөг байдаг. За тухайн хэмжээний тэтгэвэр авахч 197 мянган иргэн байна. За зарим судалгаанаас үзвэл ахмад наснуудын 1.3% нь 800 мянгаас 1 сая хүртэл төгрөгийн тэтгэвэр авч байгаа юм. За улсын хурлын гишүүдийн хувьд цаашид нийгмийн даатгалын сангийн тогтолцоог оновчтой болгох тэтгэврийн нэмэгдэлд санхүүжилтийн бусад их үүсвэрийг дайчлах нөөц боломжоо бүрэн ашиглах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. За тухайлбал хөгжлийн банкнаас олгогдсон чанаргүй зээлийн өрийг барагдуулахад анхаарах, за санхүүжилтийн нэмэлт их үүсвэрийг бүрдүүлэхэд чиглэсэн бусад зохицуултыг хийх шаардлагатай гэж улсын хурлын зарим гишүүн үзэж байна. Да бас иргэдийн тэтгэвэр тогтоох харгачлалыг оновчтой болох эдийн засгаа тэлхэж чиглэсэн бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай байгааг улсын хурлын гишүүд сануулсан. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд цаашид эдийн засаг нийгмийн тулгамдсан тодорхой асуудлуудыг шийдвэрлэх санхүүжилтийн их үүсвэрүүдийг бүрэн дайчлах шаардлагатай гэсэн байр суурьтай байна. Тухайн асуудлаар ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга Судбаатар зарим байнгын хорооны хуралдаанд оролцож тайлбар өгөөд байгаа юм. За одоо улсын хурлын зарим байнгын хорооны хуралдааны явцаас хөргийе. Хөгжлийн банкны 841 тэрбум төгрөг одоо салхин дэйцсэн байж тээ. Энэ мөнгнөөс хэн авсан бэ? Энийг нь тодорхой зарлаа. Энийг нь одоо энэ улс төрийн намын бүлгүүд нь холбогдох газрууд нь энийгэ зарлаа. Үүний зэрэгцээгээр энэ хуулийн байгууллагууд энийг одоо зарлаа. Энэ хууль хяналтын байгууллагууд та нар бол ингээд нэг хэрэг ярьж байгаа гэдээ энэ цагаан захтнууд энэ албан тушаалтнуудын хэрэгийг одоо шалгаж гээ, хийж гээ. Тэгээд прокурор авилгалтай тэмцэх газрын цагдаа хоорондоо хайсаар байгаа. Тэгээд одоо сүүлдэнд бүр уйсгаад ингээд бүр юу ч биш болгоод ингээд замхруулдаг шүү дээ. Энэ замаараа та нар замхруулах гэж байна уу? Энийг яагаад одоо ил тод нээлттэй зарлаад иргэд олон төмөнтө бүх талаас нь шаардаж шахаж байгаад энийг одоо цэгс журамд нь оруулж болдгүй юм бэ? Авилгалтай тэмцэх газрын мөрдөн шалах хэлцээс хөгжлийн банктай холбоотой эргүүдийг өмнө шалгаж нийт 8 үйлдэл төр 8 эрүүг эрэг үүсгэн шалгасан байж байгаа. Хамгийн сүүлд энэ дунд хөгжлийн банкны гүйцэтгэх захидлаар ажиллаж байсан Мөнх хотод холбогдох хэргийг шүүх шилжүүлсэн. 2021 оны 11 сарын 9-ний өдөр шүүгээс мөнхтэйг юм буруутай тооцож тухайн хэргийг шийдвэрлсэн байдаг. Цаашдаа үргэлжлүүлэн бас тодорхой эргүүд дээр мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа. Үн дээр бол хөгжлийн банкны гүйцэтгэх захидлаар ажиллажсэн Батбаарт холбогдох хэрэг одоогор бас шалгагдан явж байгаа байна. Одоо бол 650 мянган төгрөгөөс доош сайдтай хүн бол доод тогтвор авч байгаа юм. Одоо доод тогтвор 500 мянган төгрөг хүргэснээр 950 мянган төгрөгнөөс доош одоо сайдтай сайдлангаас тэтгэврийн тогтоолгосон тэтгэврийн тогтоол хүн болгонд доод тэтгэврийн 500 мянган төгрөг авна. Ингээд нөгөө хөдөлмөрийн үнэлэмжийг бас бууруулж байгаа. Авч ясан сайлан төлдсөн жимтгэлээс хамаарат ялгамжтай тэтгэвэр авах энэ одоо зарчим болоос алдагдчих байгаа юм аа энэ сайдтай. Энийг таах маш сайн ойлгож байгаа. Цааш нь одоо энэ тэтгэр бодох энэ аргачлал энэ хууль мөлийг яг өөрчлөлт оруулаад энийг засахгүй бол одоо болохгүй нэ гэж. Тэр яг одоо ингээд огцом нэмээ явахаар улсын төсөв батлагдаад бид нар чинь улсын төсөв одоо 22 оны төсөв дөнгөж хэрэгжиж эхлээд төсвийн хууль хэрэгжиж эхлээд нь сар чулаагүй байж байна. Ингээд тодтогл хийгээ явахад ер нь цаашдаа энэ төсөв дээр ямар нэгэн хүндрэл ачаал гарах уу? Мөнгө хөрөнгөд бол биднэрт бол боломж байгаа. Яг их үсэр талд бол 320 тэрэм төгрөг нэмэгдэх даатгалын сангийн төлөө 320 тэрэм төгрөг бол
байгаа. Яг төсвийн хууль, төсвийн доктортой байдлын хууль, төсвийн хуульд нийцүүлээд бид нийт зарлагын хатуунг бол нэмэгдүүлж бол болохгүй. Төсвийн алдаглагын хэмжээг бол бид баримтлах ёстой нь хуулийн шаардлага. Энэ хүрээндээ бид нэн зайлшгүй шаардлагатай биш зардлуудыг хойшлуулах төвчих замаар энэ үхүүсвэрийг гаргаад ингээд тэтгэврээ нэмье гэдэг ийм санлыг хуулийн өрөөнд боловсруулж оруулж танилцуулж байгаа. Цаашдаа бид энэ одоо дэлхийн нийтийг хамарсан энэ аюулт цар дахал өвчин дэлхийн нийтийн улс орон болгоны өмнө тулгамдж байгаа нийлүүлэлтийн доголдол буюу энэ хил нэвтрэн өнгөрүүлэх чадвартай холбоотой, тээвэр логистиктэй холбоотой энэ хүндрэлүүдийг даван туулах чиглэлээр дотооддоо бас засгийн газрын төвшөнд тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх ёстой гэж ингэж харж байгаа. Тийм учраас энэ иргэдийн амжиргааг хамгаалах чиглэлээр ялангуяа хүнсний бүтээгдэхүүний нийлүүртийг доктортой байлгах, импортын барааны үнийн өсөлтөө сэргийлэх, зах зээлийн бос зохиомол үнийн өсөлтөнд хяналт тавих гэх мэтлэн ажилдаа бас цааш анхаарлаа илүү хандуулж ажиллах ийм зайлшгүй шаардлагууд байгаа гэж. Иргэдийн тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэх нь зөв хэдий ч цаашид цалин хөлс, халамжийн тэтгэмжийн хэмжээг өсгөх шаардлага бий болно гэсэн байр сууриас улсын хурлын зарим гишүүн хандж байна. За тухайн зохицуултууд нь үнийн өсөлтийг хөөрөвдөж болзошгүй, тиймээс бараа бүтээгдэхүүний үнийн тогтвортой байдлыг хангахад анхаарсан давхар бодлогын зохицуултуудыг хийх хэрэгтэй гэж гишүүд үзэж байна. За улсын хурл 2022 оны төсвийн тодтоглолын төсөл болон төсвийн бодлогын бусад баримтжгийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлэх юм аа. 7 оногийн тайм хөтөлбөртөө хамтгаа үзэж та бүхэнд баярлалаа. Дотоодд болсон үйл явдлыг таймлан хүрэхэд юм байна. Харин тэгвэл олон улсад болсон гол анхаарал татсан үйл явдлын мэдээллийг орчуулагч редактор Инх Амгалан үзэж та бүхэнд таймлан хүрэхэд бэлэн боллоо. Орон дөрвөн үзэгчтэй зөнгөрч байгаа 7 оногт олон улсын анхаарлыг татсан одоо хэд хэдэн сэдв байлаа. Тэр дундаа Украины хямралыг торсон асуудал, замун Аз тэвд мөрцлөнгсийн пуужингийн туршилтууд, бүс нутгийн болоод одоо дэлхийн тахны хэмжээнд анхаарал татж байна. Мөрцлөнгсийн хувьд яагаад одоо ойрхон давтамжтай пуужин харах болов, ямар зоригтой бай гэдэг асуудлыг голчлон одоо хөндөж тайм хөтөлбөртөө онцлох болон замун хэрвээ Оросын албан улс Украин руу ямар нэг байдлаар халтан одоо давталсан нөхцөлд Вашингтоны Москвад тавих эдийн засгийн хориг арга хэмжээ ямар байх, за үр нөлөө нь одоо яаж тусах зэрэг сэдвүүд хөрөнд бид 7 оног таймчин хөтөлбөртөө онцлж байна. Бүгд нарамтлах ардчилсан Солонгос ард улс энэ он гарсаар 7 дахь удаага буужин харууллаа. Хамгийн сүүлэхэд өнөө өглөө орон нутгийн цагаар өглөөний 8 цагийн орчимд Японы тэнгисийн зүгт холын зайн тусгалтай баллистик буужин харууллаа. Олон улсын хэвлэлүүд энэ удаагийн туршилтыг өнгөрсөн 2017 оноос хойш анх удаа хийж байгаа холын зайн тусгалтай одоо буужингийн туршилтаа гэж мэдээлж байна. Мөрцлөнгсийн өнөөдөр харавсан пуужин 2000 км өндөрт хүрч нийтдээ 800 орчим км замыг тулан Японы эдийн засгийн онцгой бүсийн гадна далаад унсан байна. Энэ мэдээллийг Мөрцлөнгс болоод Японы засгийн газраас хоёул батллаа. Тус улсын туршсан баллистик пуужингууд нь далавчид пуужингуудаас ч одоо илүү одоо аюултай гэж тооцогддог юм. За учир нь баллистик пуужингууд нь илүү хүчтэй болоод одоо хол зайд ачаа бараг тээвэрлэж хурдан одоо нисэх ийм өндөр хүчин чадалтай байдаг. Америкийн нэгдсэн улсын зүгээс бол Мөрцлөнгсийг цөмийн зэвсгээсээ татгалцыг одоо урайлж байгаа хэдий ч одоо Вашингтон, Пиняны хооронд хийж байгаа цөмийн хилэлцээ зогсонг гацаанд одоо орсон ийм одоо байдалтай байна. Нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөөс гаргасан тогтоолд дурдсанаар бол Мөрцлөнгс улсын баллистик пуужингийн туршилтуудыг хориглосон байдаг хэдий ч бас цөмийн технологи одоо хүчин чадлаа одоо ийхүү өргөжүүлсээр байгааг олон улсын хэвлэлүүд онцлон одоо мэдээлж байна. Үндсэндээ бол Пинян ойр ойрхон пуужин харуулж туршиж байгаа нь нэг талдаа батлан хамгаалах салбар за тэр дундаа зэвсэглийн технологиг өндөр түвшинд хөгжүүлж байгааг олон улсад харуулах зорилготой гэж одоо ажиглагчид дүгнэж байна. За нөгөө талдаа бол Америк нэгдсэн улсын болдошгүй халдлагаас өөрийгөө хамгаалах одоо ийм зорилготой гэж харж байгаа юм. Өнгөрсөн оны сүүлээр Мөрцлөнгсийн эрх харигч намын хурал болсон. За энэ үеэр Пинян батлан хамгаалах салбарынхаа эрх 5 жилийн төлөвлөгөөг танилцуулсан юм. Уг төлөвлөгөөнд эрх 5 жилийн хугацаанд батлан хамгаалах салбарт төрөл бүрийн пуужинг бүтээх хөгжүүлэх тухай багтаасан. Үүний зэрэгцээ удирдагч Ким Жон Ун 2022 онд улс орныхаа эдийн засаг за нэн ялангуяа хүнс хангамжинд одоо анхаарлаа хандуулна. Замун улс орныхон хөгжлийг эрчимжүүлэх, ард иргэдийн амжиргааны төвшинг дээшлүүлэх нь энэ оны одоо хамгийн гол зорилтоо гэж тодорхойлсон юм. Тус улсын эрх баригч хөдөлмөрийн намын дарга Ким Жон Ууны хувьд бол засгийн эрхэнд гараад 2 дахь 10 жилээ эхлүүлж байна. 10 жилийн өмнө талигач эцгээсээ засгийн эрхийг өвлөн авахта одоо хүртэл одоо засч залруулж чадаагүй байгаа нэг асуудал
бол тус улсын одоо хүнс болоод хоол тэжээлийн хомсдлыг арилгах тухай одоо ийм асуудал байгаа. Энэ оны одоо улс орны хамгийн одоо гол зорилтын нэг бол яхааргүй хүнс хоол тэжээлийн асуудлыг шийдвэрлэх тухай амлалтыг бол ард иргэдтэй өгч одоо тус улсын удирдахчийн хувьд бол шинэ оны эхлүүлсэн хэдий ч энэ асуудлаас одоо хамгийн илүүтэйгээр цөмийн пуужингийн хөтөлбөрт илүүтэй анхаарал хандуулж байна. За өөрөөр хэлэх юм бол Умарцлонгос улс цар тахал дотоодын одоо хүнсний хомцдол үүссэн хэдий ч одоо пуужингийн бүтээн байгуулалтыг зогсоохгүй ер нь бол цаашид Ким Жон Уны ямар ч асуудал одоо үл зогсох хандлага ажиглагдаж байна гэж одоо Умарцлонгосын шинжээчд үзэж ингэж харж байна. Өнгөрсөн 2021 онд Умарцлонгос зэвсгийн хөтөлбөрөө үргэлжлүүлж хитаманы шинэ пуужин, баллистик пуужин болоод алсын тусгаалтаа шинэ далавчид пуужингуудыг нийтдээ 8 удаа туршижээ. За тэгвэл 2022 он гарсаар энэ сарын 5 болоод 11-нд дуунаас хурдан пуужинг туршсан юм. За дуунаас хурдан гэж тодорхойлж байгаа энэ пуужингуудын тухайд дуунаас 5 дахин хурдан хөөрөх юм зориулалттай. Баг өндөрт удаан хугацаанд нисч нислэгийн чиглэлээ өөрчлөлтөг учраас одоо ийм төрлийн пуужинг илрүүлэх замаас нь барьж устгахад хүндрэлтэй байдаг юм байна. Америк орс хятад болоод бусад орнууд ийм одоо ижил төрлийн пуужинг хөвгчүүлж зэвсэглэлтэй одоо авсан байдаг юм байна. За харин Умарцлонгос улсын хувьд өнгөрсөн 9-р сараас дуунаас хурдан пуужин анх удаа туршижсэн бол энэ он гарсаар одоо 2 удаагийн яг ийм төрлийн одоо пуужингийн туршилтуудыг хийлээ. За харин бусад энэ сард хийсэн туршилтуудын хувьд бол далавчд болоод тактикийн зориулалттай ийм төрлийн пуужингуудыг туршсан. Тухайлх юм бол энэ сарын 11 болоод 14 за мөн сая өнгөрсөн Пүрэв гаригтас пуужингийн туршилтуудыг хийлээ. Өрөндийн орнуудын одоо ажиглагч шинжээчдийн хувьд Умардын энэ үйлдэлийг Америкийн нэгдсэн улс тэргүүтэй холбоотой орнуудыг эсэргүүцэж байгаагийн нэг хэлбэрээ гэж бас харж байна. Тухайлх юм бол Америкийн нэгдсэн улсын шинэ ойрог харга хэмжээ болоод холбоотон Умарцлонгос улстай хийж байгаа цэргийн сургуулилтуудыг эсэргүүцэж байна гэж одоо зарим өрөндийн хэвлэлүүд онцолж мэдээлж байна. Америкийн нэгдсэн улс тэргүүтэй Европын орнууд болоод НАТО-гийн эрх баригчид аюулгүй байдлын асуудлыг цахимаар хэлэлцлээ. За энэ удаагийн уулзалтаар талууд өмнөх одоо уулзалтуудаа дүгнэх за Украин улсад авч болзошгүй одоо байгаа арга хэмжээний асуудлаар санал солилцсон тухай цагаан орноос мэдгдсэн юм. За үүний зэрэгцээ энэ сарын 27-нд Америкийн нэгдсэн улс аюулгүй байдлын баталгааны одоо асуудал арга тавьсан Орос улбаны улсын шаардлагын хариуг элчин сайдаараа дамжуулаад бас бичгээр өглөө. Вашингтоны талаас хэлэлцээг цааш одоо үргэлжлүүлэхийн тулд шаардлагынхаа хариуг олон нийтэд нийтлэхгүй байх хүсэлтийг Москвагийн талд гаргасан юм а. Үндсэндээ бол Америкийн нэгдсэн улс НАТО-гийн нээлттэй хаалганы бодлогыг тууштай баримтлна. За мөн Украины хямралыг дипломат арга замаар шийдвэрлэхийн төлөө байгаа гэдгээ дахин нотолсон юм а. Америкийн нэгдсэн улс болоод Европын холбооны орнууд Орос улбаны улс Украин руу ямар нэг байдлаар халдан давтлах гэсэн одоо болгоомжлол олон улсад байгаа. За ийм талууд энэ удаагийн уулзалтаар эдийн засгийн хориг арга хэмжээ болоод НАТО-гийн зүүн жигүүрийн хамгаалалтыг бэхжүүлэх замаар Украины эсрэг Оросын төрмөгийг хэрхэн одоо зогсоох хамтын одоо хүчин чармайлтыг хилэлцсэн юм. За мөн энэ уулзалтаар талууд Украин улсын тусгаар тохиноллоод бүрэн эрхт байдлыг дэмжихээ мөн илэрхийлсэн юм а. Бид хамтын ажиллагааны дараагийн алхмыг авч үзнэ. Нэгдүгээрт Оросын холбооны улсад бичгээр хариу өгнө. Хариу өгөхийн өмнө бид холбоотон орнуудтайгаа санал солилцож байна. Оросын холбооны улсаас аюулгүй байдлын асуудлаар хоёр баримт бичгийн төсөлд байр сууриа илэрхийлсэн хариуг бичгээр өгөхийг шаардаж байна. Төрийн департаментаас албан ёсны хариугаа энэ 7 өнөрт багтаан өгөхөөр төлөвлөж байна. Энэ уулзалттай зэрэгцээд Америкийн нэгдсэн улсын баталгаа хамгаалахын яамнаас 8500 зэрэг байлдааны өндөржүүлсэн бэлэн байдал шилжүүлсэн тухайга мэдгдсэн юм. Үүнээс өмнө Америкийн нэгдсэн улс Зүүн Европ болоод одоо Балтийн тэнгист 5000 хүртэлх зэрэг байршуулах төлөвлөгөөгөө танилцуулаад байсан юм а. Бид дипломат харилцаа яриа хэлэлцээг нэн тэргуунд авч үзэх боловч бэлэн байдлаач мөн нэмэгдүүлэх ёстой. НАТО-гийн аюулгүй байдал, батлан хамгаалах болон гадаад улс оронд аж төрж буй иргэдийнхээ аюулгүй байдлыг хангах үүргийнхээ дагуу Америк нэгдсэн улс дотоод болон гадаад дах цэргийнхээ бэлэн байдлыг нэмэгдүүлэх арга хэмжээ авч байна. Иймд бид НАТО-гийн хариу арга хэмжээг идэвхжүүлсэн тохиолдолд дэмжлэг үзүүлэх зэрэг олон янзын нөхцөл байдалд хариу өгөхөд бэлтгэлтэй байх хэрэгтэй. Үндсэндээ талууд нөхцөл байдлыг аль болох хурцтахаас зайлсхийж дипломат арга замаар асуудлыг шийдвэрлэхээр зорж байна. Энэ уулзалт бол Америкийн нэгдсэн улс холбоотон одоо улс орнуудтай Оросын талын шаардлагад ямар одоо хариу өгөх вэ гэдгийг зөвлөлдсөн бас одоо ийм агуулгатай уулзалт байлаа. Америкийн нэгдсэн улсын талд бол Оросын тавьсан шаардлага нь барууны цэргийн өвсөл, НАТО-гийн Оросын хилд одоо тулж ирэхгүй.
өөрөөр хэлэх юм бол Украиныг эсүүлэхгүй. За Оросын хурш орнуудад стратегийн зэр зэвсгийг байрлуулахгүй байх хууль эрх зүйн баталгаа өгөхийг шаардаж байгаа маа. Манай талаас шаардлага хариг өгөхдөө байр сууринда тууштай зогсож баримтлах үндсэн зарчмуудаа маш тодорхой зааж өгсөн. Бид Украин улсын тусгаар тогтмол бүрэн эрхт байдлыг эрхэмлэж, аюулгүй байдал болон эдийн засгийн хувь дэмжлэг үзүүлэх асуудалд холбоотон орнуудтай санал нэгдсэн. Энэ бол аль биесний хилцээрийн баримт бичиг биш гэдгийг нэг талд ойлгох ёстой. Бид байр суурь илэрхийлсэн. Одоо нөгөө талд дипломат хилцээний замыг сонгох хэсэг. Эсвэл Украины эсрэг түрмгийллээ дахин эхлүүлэхээр шийдэх хэсэг нь нөгөө талаас амарна. Америк нэгдсэн улс НАТО-гийн нээлттэй хаалганы бодлогыг баримтлах хэдийч одоо Европ дахь зэвсгийн хяналт цэргийн сургуультуудыг ил тод болгох асуудлаар Оросын талтай яриа хэлэлцээ хийхэд бэлэн байна гэдэг байр суурийг илэрхийллээ гэж ТАСС агентлаг их татан мэдээлсэн юм. За мөн энэхүү одоо баримт бичигт тусгаснаар Америк нэгдсэн улс болоод Оросын одоо хамтын ажиллагааны боломжит одоо чиглэлүүдийг тодорхойлж өгснөөр онцлогтой юм. Үзэгчдээ би та бүхэнд өнгөрч байгаа 7 өнөخت олон улсын анхаарлыг хамгийн их татсан сэдвийн хүрээнд тайм мэдээллийг хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэн хоёр өдрүүдийн цагаагаар мэдээг хүлээн авч үзнэ. Арам дэргүй үзэгчдээ 1-р сарын 30-аас 31-ний өдрийн цагаагаар мэдээллийг танилцуулъя. Харлаан дуулна. За ойрын хэд өнөختө өхих нутгаараа жавртаа хүйтэн байхыг анхааруулж байна. За үүлний хувьд бол нутгийн зүүн хэсгээр өвөлрөхөг бусад нутгаараа бол бага автар уултай байна. За хурдан дусны хувьд бол шөндөө За говийн аймагуд нутгийн зүүн хэсэг, за зүүн аймагуд нутгийн өмнө хэсгээр цас орж, цасан шуурга шуурна. За бас нутгаараа бол цас орохгүй, харин маргааш өдөртөө нийт нутгаараа цас орохгүй. За салхины чиглэлийн хувьд бол ихэх нутгаар баруун хойноос секундэд 5-10 метр хүрчих. За ерхдөө бол бүх нутгаараа зөөлөн тогтун сэтгэлнэ гэсэн юм төлөвтэй байгаа. За гарын температурын хувьд бол өмнөх өдрийнхтэй харьцуулахад шөндөө бол хүйтний ирж 2-3 градусаар бүх нутгаараа хүйтэрсэн байна. За харин өдөртөө бол өмнөх өдрийнхтэй адилхан байна гэж ойлгож болохоор байгаа. За тодорхой аваад үзэх юм бол технологийн хотгор, дархтын хотгор, цахан голын их эдэр тис голын хөндөгөр шөндөө 39-44 градус хүйтэн, өдөртө 26-31 градус хүйтэн байна. Харин Алтай хангай их өсвөлийн уулар хаг нутаг, зам мөн байдраг, эгүүр, хараа ерөө, туул тэрэлж голын хөндөгөр шөндөө 32-37, өдөртө 20-25 градус хүйтэн. Харин хинтийн уулар хаг нутаг, хэрлэн онон уулз, халах голын хөндөгөр шөндөө 27-32, өдөртө 16-21 градус хүйтэн байна. Гоё мөс нутгийн өмнө зэсэг цас багтай ангэр авир газар орчмодоо шөндөө 18-23, өдөртөө 8-13 градус хүйтэн байх бол бус нутагт шөндөө 23-28, өдөртөө 12-17 градус хүйтэн байна. Урагшлуулан үзэгч та бүхэн дэлгэцнээс нийт нутгийн цагийнхаар мэдээллийг хүлээн авч үзнэ. Бүлгэ шөндөө 26, өдөртөө 12 градус хүйтэн. Ус улаан өмнө шөндөө 39, өдөртөө 26 градус хүйтэн. Ховдод шөндөө 35, өдөртөө 22 градус хүйтэн. Алтайд шөндөө 30, өдөртөө 14 градус хүйтэн. Захын улайстай шөндөө 34, өдөртөө 19 градус хүйтэн. Тосон цэнгэл шөндөө 42, өдөртөө 29 градус хүйтэн. Баян хонгор шөндөө 26, өдөртөө 12 градус хүйтэн. Хөвсгөл мөрөн шөндөө 30, өдөртөө 17 градус хүйтэн. Хөвсгөл хатхал шөндөө 33, өдөртөө 21 градус хүйтэн. Архангай цэцэрлэг шөндөө 22, өдөртөө 11 градус хүйтэн. Хар орон шөндөө 23, өдөртөө 13 градус хүйтэн. Өөр ханга арав хэр шөндөө 20, өдөртөө 10 градус хүйтэн. Булган шөндөө 29, өдөртөө 16 градус хүйтэн. Дархан шөндөө 30, өдөртөө 20 градус хүйтэн. Эрдэнтед шөндөө 24, өдөртөө 12 градус хүйтэн. Говь сүмбэр чойр шөндөө 25, өдөртөө 14 градус хүйтэн. Скватар шөндөө 29, өдөртөө 19 градус хүйтэн. Зүүн хараад шөндөө 29, өдөртөө 18 градус хүйтэн. Зуун модод шөндөө 28, өдөртөө 17 градус хүйтэн. Баг норт шөндөө 31, өдөртөө 15 градус хүйтэн. Чингис шөндөө 33, өдөртөө 17 градус хүйтэн. Баруун уртад шөндөө 28, өдөртөө 17 градус хүйтэн. Дорнод чай болсон шөндөө 28, өдөртөө 14 градус хүйтэн. Дунд гом мандалгов шөндөө 23, өдөртөө 13 градус хүйтэн. Өмнө говь далан заатгад шөндөө 21, өдөртөө 10 градус хүйтэн. Хам богдод шөндөө 19, өдөртөө 8 градус хүйтэн. Дорн говь сан шанд шөндөө 24, өдөртөө 14 градус хүйтэн. Замын өдөрт шөндөө 25, өдөртөө 15 градус хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 27, өдөртөө 15 градус хүйтэн. Өргөсөлөн Улаанбаатар хотын цагийнхаар мэдээллийг танилцуулъя. За даваа гарагт бол шөндөө бага автар уултай байж 27 градус хүйтэн, өдөртөө мөн бага автар уултай 15 градус хүйтэн байна. Харин Мэгмар гарагт шөндөө өвшөж 26 градус хүйтэн, өдөртөө өвшөж 15 градус хүйтэн. Харин Лхаг болон Пөрөө гарагт цас орох төлөвтэй байна. За Ялангуй цас орж 25-26 градус хүйтэн, өдөртөө мөн ялангуй цас орж 14-15 градус хүйтэн байна.
За баасан орхитол шөндөө 25 градус хүйтэн өдөртөө үлшиж 13 градус хүйтэн бахна. Өдөр та бүхэнд өнөө шөнө болоод маргааш өдрийн цаг ягаар мэдрэнгүй мэдээллийг танилцууллаа. Хамтдаа үзэгч та бүхэнд баярлалаа. 7 хоногийн тайм хөтөлбөр өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.